Би үүнийг энергийн мэдээллийн орон зайн дээр үндэслэгдсэн гэж бодож байна. Сарын ганц байх хүн төрөлхтний мэдээллийн орон зай дээр өөр өөр газар нэгэн зэрэг хийгддэг нээлтүүд урьдчилан төлөвлөгдсөн байсан. Өөрөөр хэлбэл хүн төрөлхтөн үүнд бэлэн байсан. Энэ нь хүн төрөлхтөн яг нэг систем шиг, тодорхойлбол мэдээллийн систем шиг хөгжөдгийн илрэл гэж ойлгож болно. Ижил цагт хийгдсэн нээлтүүдийн талаар түүх баггүй жишээг нэгэн. Бойл Мориатын хууль, Ломоносов Лугиосын хуулиуд гэх мэт. Өөр өөр газар мөртлөө ижил цаг хугацаанд бүтээгдсэн бүтээлүүдээс дурдвал Маркони болон Поповын радио, галт тэргийг Стэмсон Тривицик хоёр зэрэг шахам зохион бүтээсэн, мөн Черепановын ахтүүч галт тэргийг энэ цаг хугацаанд зохион бүтээсэн байлаа. Эйнштейн таталцлын хуулиа нийтлж байхад энэ чиглэлээр дэлхий даяар олон ажил хийгдэж байсан юм. Тодорхой цаг хугацааны эрэхэд санаа агаарт цацагддаг. Тэднийг зөвхөн барьж хүлээн авахул чухал юм. Гэхдээ цаг хугацаанд болохоос өмнө хүн төрөлхтөн хүлээж авахд бэлэн болохоос өмнө мэдээллийг хүлээн авч өөр ертөнц рүү нэвтрч чадсан ч хүмүүс байна. Бидэнд илүү ойр орчин үеийн гэж хэлж болохоор жишээнүүдийг дурдвал Леонардо да Винчи онгоц, танк, усан онгоц, шүхэр гих зэргийг хүн төрөлхтөнд хэрэг болохоос 200-300-ны тэртээ зохион бүтээсэн байдаг. Мэдээллийн орон зай руу ийм гүн орж чаддаг хүмүүс маргашгүйгээр домок болон үлддэг. Тесла өндөр хүчлийн энергийн дэлбэрэлтийг хэрэгжүүлж 10,000 онгоц сая зэргийг ч устгаж чадна. Үүгээр зогсохгүй дэлхийг устгаж болох дэлбэрэлтийг үүсгэж чадна гэдгээ мэдэгдэж байсан. Төнгөст болсон дэлбэрэлт үүний баталгаанд болсон гэлтэй. 1908 оны 7-р сарын 30-ны өглөө болсон дэлбэрэлтээр 2200 квадрат километр ойг газрын хөрснөөс ардсан. Дэлбэрэлтийн чимээ 1000 км-ийн цаанч дуулсан аж. Ийм хүчтэй дэлбэрэлт болж байхад асар том гэрэл гарах учиртай байдаг билээ. Гэхдээ одон орон судлаачид ямар ч гэрэл тэр байтугай оч олж хараагүй байна. Ойролцоогоор 1 сая тонн жинтэй солир дэлхийн гадаргад унахад үүсэх дэлбэрэлтийн хүчтэй дэлбэрэлт Тунгуст болсон гэхээр ямар аюултай зүсгийг Тесла бүтээж байсан илэрхий болно. Түүний санааг хэрэгжүүлэх хүсэлтэй хүмүүс ижил төрлийн туршилтыг хийж байсан ч хинэн ч Теслийн туршилтын үр дүнд хүрч чадаагүй. Өндөр хүчлийн үхлийн гэрлийг гаргаж авах зорилготой 400 орчим туршилт явагдаж байсан гэж тэмдэглэгдсэнээс үзвэл үхлийн зэвсэг олон хүний сонирхлыг татаж үр дүнд хүрсэн бол ашиглахад бэлэн байсан гэдгийг илтгэх мэт. Гэхдээ аз болоход Тесла ажиглагч туслахуудынхаа өмнө юугч бичиж тэмдэглэдэггүй байсан ба бүгдийг толгойдоо хадгалж байсан юм. Эйнштейн яг үүнтэй ижилхэн талбайн онолыг 1929 онд нээж бүр хэвлүүлэхээр зэхэж байсан ч эцсийн мөчөд татгалзаж бүр амьдралынхаа сүүлийн мөчөд дээрх гар бичмэл баримтуудаа өөрийн гараар устгасан байна. Тэр хүн төрөлхтнийг түүний нээлтийг хүлээж авах хүртэл хангалттай хөгжөөгүй гэж үзсэн. Ингэж үзэхэд Японд болсон цөмийн бөмбөгийн дэлбэрэл нөлөөлсөн байх магадaltaй. Магадгүй цаг нь ирэхээр муу зорилготой нэгний хорт үйлдэлд өртгөөс айх зүйлгүйгээр дамжуулагчгүй өндөр хүчтлийг бид амьдралдаа ашиглаж эхлэх байх. Тэр цагт бидэнд мэдээллийг илгээж л таараа. Энэ мэдээлэл өгч буй зүйлийг тэр мэдээллийг та ашиглах ёстой. Хэрэг та авьяастай хүн бол таны хүсч буй мэдээлэл дүрслэлээр заавал ирнэ. Амтнаар, ид зүйлээр, хүнээр ч дамжуулагдаж болно. Сар жилээр хайгаад ч олдохгүй байгаа асуултын хариултыг кондукторч хэлээд өгч болно. Санамсаргүй ном унан хуудас нээгдэхэд тэнд хариулт байж болно. Альваа нэг зүйлээр удаан ажиллаж байгаа бол хэдэн нэгэн цагт үр дүнтэй болдог. Амьдрал өөрөө гарах гарцыг мэдээлэл болгон бидэнд илгээдэг. Энэ нь энерги мэдээллийн орон зай зөвхөн гений, гоц хүмүүсийн хувьд бодиц зүйл биш, асуулт тавьж буй бүхэл хүмүүсийн хувьд ч бодиттой гэдгийг илтгэнэ. Мэдээллийн орон зай маш агуу учраас таны санаа давтагдана гэж байхгүй. Өөрт тохиолсон зүйлээ, бэрхшээлээ, шийдвэрлэхийг хүсч буй зүйлийнхээ хариултыг өөрийнхөө дотроос хайгаад үзээрэй.